Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бурхны ажил, бурхны зан чанарва, бурхан өөрөө нэг. Гурав. Бурхан Солонгойг хүмүүстэй хийсэн өөрийн гэрээний тэндэг болгосон нь. Эхлэл 9:11-13. Би та нартай гэрээ байгуулах ба бүх мах цустэй бүхнийг дахиж үерийн усаар устгахгүй, мөн газар дэлхийг сүйрүүлэх үер цаашид дахин болохгүй. Тэгээд Бурхан миний та нартай болон та нартай хамт байгаа амьд амьтан болгонтой үеийн үед хийх гэрээний тэмдэг нь гэвэл, би үүлэнд солонг татуулах ба энэ нь дэлхий бид хоёрын хоорондох гэрээний тэмдэг байх болно гэв. Одоо Бурхан хүнтэй байгуулсан өөрийн гэрээний тэмдэг болгож яаж солонг татуулсан талаарх бичээсэн хэсгийг авч үзье. Ихэнх хүмүүс солон гэж юу байдгийг мэдэх ба солонготой холбоотой зарим нэг түүх сонссон байх. Библиэд их солонгийн тухай, түүхийн тухайд гэвэл зарим хүмүүс үүнд итгэж, зарим нь үүнийг домог гэж үздэг байхад үлдсэн нь үүнд ерөөсөө итгэдэггүй байна. Ямар ч байсан солонготой холбоотойгоор тохиолдсон бүхэн нь Бурхны нэгэнтээ хийсэн зүйлс ба Бурхны хүнийг удирдах үйл явцын үеэр болсон явдал юм. Эдгээр зүйлс нь Библиэд яг тэмдэглэгдсэн байдаг. Эдгээр тэмдэглэлүүд нь бидэнд Бурхан тэр үед ямар байсныг, эсвэл Бурхны хэлсэн эдгээр үгсийн цаана ямар санаа байсныг хэлдэггүй. Цаашлаад Бурхан эдгээр үгээ хэлж байхдаа юу мэдэрч байсныг хинч ойлгож чаддаггүй. Гэвч Бурхны энэ бүх зүйлтэй холбоотой сэтгэл санааны байдал нь уг бичвэрийн мөрүүдийн хооронд илэрч байна. Түүний тэр үеийн бодол нь Бурхны үгийн хэллэг үсэг бүрээр дамжуулан даривь тодорхой болж байгаа мэт байна. Бурхны бодол нь хүмүүсийн анхаарах ёстой зүйл бөгөөд мэдж авахар хамгийн их хичээх ёстой зүйл юм. Учир нь Бурхны бодол нь Бурхны талаарх хүний ойлголттой нарийн холбоотой бөгөөд, Бурхны тухай хүний ойлголт нь хүний амийн оролттой салшгүй холбоотой юм. Тэгвэл эдгээр зүйлсийг болж байхад Бурхан юу бодож байсан бэ? Анх Бурхан хүнийг бүтээхэд түүний нүдээр тэр маш сайн бөгөөд түүнд ойр байсан боловч түүний эсрэг болсныхаа дараа тэд үерээр устгагдсан. Ийм хүн төрлөختөн хормын дотор ингэж алга болсон нь Бурхныг шархлуулсан уу? Мэдээж шархлуулсан. Тэгвэл тэр энэ шаналлаа юугаар илэрхийлсэн бэ? Энэ нь Библиэд хэрхэн тэмдэглэгдсэн байдаг вэ? Энэ нь Библиэд ингэж тэмдэглэгдсэн байдаг. Би та нартай гэрээ байгуулах ба бүх мах цустэй бүхнийг дахиж үерийн усаар устгахгүй, мөн газар дэлхийг сүйрүүлэх үер цаашид дахин болохгүй. Энэ энгийн өгүүлбэр нь Бурхны бодлыг илчилж байна. Дэлхийн энэ сүйрэл нь түүнийг маш их шаналгасан. Хүний үгээр бол тэр маш гонигтэй байсан юм. Бид ингэж төсөөлж болно. Нэгэнтээ амьдралаар дүүрэн байсан дэлхий үерээр устгагдсны дараа ямархуу харагдаж байсан бол, нэгэнтээ хүмүүсээр дүүрэн байсан дэлхий үерээр устгагдсны дараа ямархуу харагдаж байсан бол, хүний сүржил байхгүй, амьд амьтан байхгүй, хаасайгүй ус бөгөөд усны гадаргуу дээр үнэхээр замбраагүй байсан.
тэр дэлхийн ертөнциг бүтээх үед ийм дүр зураг нь бурхны анхдагч санаа зорилго байсан уу? Мэдээж үгүй. Бурхны анхдагч санаа нь газраар дүүрэн амьдрал цэцэглэж, түүнд шүтэн мөргөж, түүний дуудлагад хариу өгч, даалгасан зүйлийг нь гүйцээдэг биш, зөвхөн ноо биш, харин түүний бүтээсэн хүмүүс түүнд шүтэн мөргөж байхыг харах явдал байсан. Хүн төрлөختөн алга болсны дараа Бурхан өөрийн анх төлөвлөж байсан зүйлээ бус, харин шал эсрэг зүйлийг харсан. Түүний зүрх яаж шархлахгүй байх юм бэ? Энд өөрийн зан чанараа илчилж, өөрийн сэтгэл хөдлөлөө илэрхийлж байх үедээ Бурхан шийдвэр гаргасан. Тэр ямар төрлийн шийдвэр гаргасан бэ? Бурхан дахиж хүн төрлөختнийг үерээр устгахгүй гэсэн амлалт буюу хүнтэй байгуулсан гэрээ болгож үүлэнд ном татуулах. Мөн үүний зэрэгцээ энэ нь хүмүүст Бурхан нэгэн цагт ертөнциг үерээр сөнөөсөн гэдгийг хэлж, Бурхан яагаад ийм зүйл хийснийг хүн төрлөختөнд үүрд сануулахын тулд байсан. Энэ удаа дэлхийг устгах нь Бурхны хүссэн зүйл байсан уу? Энэ бол Бурхны хүссэн зүйл огт биш байсан. Бид дэлхийн суурилын дараа газар дэлхий ямар өрөвдөлтэй байсны өчүүхэн хэсгийг төсөөлөн бодож чадах боловч тэр үед Бурхны нүдэнд ямар дүр зураг харагдаж байсныг дөхүүлэн төсөөлж чадахгүй юм. Одоогийн хүмүүс ч вэ, тэр үеийн хүмүүс ч вэ, хинэн ч дэлхийг үерээр сүнөөсний дараах дүр зургийг хараад Бурхан юу мэдэрч байсныг төсөөлж эсвэл ойлгох чадваргүй юм. Бурхан хүний дуулуургүй байдлаас болж үүнийг хийхэд хүрсэн боловч дэлхийг үерээр сүнөөснөөс болж Бурханы туулсан зүрх сэтгэлийн шаналлыг бодитоор ойлгож мэдрэх хүн байхгүй. Тийм учраас Бурхан хүмүүстэй гэрээ байгуулсан ба энэ нь Бурхан нэгэн цагт ийм юм хийсэн ба Бурхан дахиж ийм аргаар ертөнциг хэзээч сөнөөхгүй гэсэн амлалтыг өгсөн гэдгийг хүнд сануулахын төлөө байсан. Энэ гэрээнээс бид Бурханы зүрх сэтгэлийг хардаг ба хүн төрлөختнийг устгахдаа Бурханы зүрх сэтгэл шаналж байсныг хардаг. Хүний хэлээр бол Бурхан хүн төрлөختнийг устгах үедээ хүн төрлөختөн алга болж байгааг харах үедээ түүний зүрх сусаар уйлж байсан. Энэ нь бидний хамгийн сайн дүрслэл биш гэж үү? Эдгээр үгсийг хүмүүс хүний сэтгэл хөдлөлийг дүрслэхэд хэрэглэдэг ба хүний хэл Бурханы мэдрэмж сэтгэл хөдлөлийг дүрслэхэд хит багдах боловч надад бол тийм ч муу биш. Хит хитрүүлэггүй санагдаж байна. Дор хаяж энэ нь та нарт Бурхны сэтгэл санаа тэр үед ямар байсан тухай маш бодтой, маш тохиромжтой ойлголтыг өгч байна. Одоо та нар дахиж солон харах юм бол юу гэж бодох вэ? Ядаж та нар Бурхан нэгэн цагт дэлхийг үерээр сүнөөсөндөө үнэхтэй байсныг санах болно. Бурхан энэ дэлхийг үзэн ядаж хүн төрлөختөнд зэвүүцэж байсан ч өөрийн гараар бүтээсэн хүмүүсийг устгах үедээ түүний зүрх сэтгэл нь шархалж тавьж явуулахаар чармайж аргагүй байдалд орж тэсвэрлэх аргагүй байдлыг мэдэрч байсныг та нар санах болно. Түүний цорын ганц тайвширл нь 8 хүнтэй ногийн гэр бүл байв. Ногийн хамтын ажиллагаал түүний бүх зүйлийг бүтээх гэсэн нимбай ажиллагааг үнцэнтэй болгож байсан. Бурхныг зовж байх үед энэ нь л түүний өвдөлтийг нөхөх ганц зүйл болж байсан. Энэ талаас Бурхан
өөрийн хүн төрлөختөнд зориулсан бүхий л найдвар ногийн гэрүүлдэд тавьсан ба тэд түүний хараал дор биш түүний ерөөл дор амьдарч бурхан дэлхийг үерээр устгахыг хизээч дахин харахгүй байж тэд өөрсдөө ч устгахдахгүй байх болно гэж найдаж байсан. Эндээс бид бурханы зан чанарын аль хэсгийг ойлгох хэрэгтэй вэ? Хүн түүнтэй дайсагнсан тул бурхан хүнийг үзэн ядсан боловч түүний зүрх сэтгэлд хүн төрлөختөнд зориулсан түүний анхаарал, халамж, өршөөл нь өөрчлөгдөлгүй үлдсэн. Тэрээр хүн төрлөختнийг устгаж байх үед ч түүний зүрх сэтгэл хэвээрээ үлдсэн. Хүн төрлөختөн тодорхой хэмжээгээр бурханд ялцрал болон дуулуургүй байдлаар хандах үед бурхан өөрийн зан чанар, өөрийн мөн чанарынхан улмаас болон өөрийн зарчмын дагуу энэ хүн төрлөختнийг устгах хэрэгтэй болсон. Гэвч өөрийнхөө мөн чанарын улмаас бурхан хүн төрлөختнийг өрөвдсөөр байсан бөгөөд хүн төрлөختнийг өргөжлүүлэн амьдруулахын тулд тэднийг золин аврах янз бүрийн арга хэрэглэхийгч үсэж байсан. Харин хүн оронд нь бурханыг эсэргүүцэж бурханд дуулуургүй байсаар бурханы авралыг хүлээн авахаас татгалцсан. Өөрөөр хэлбэл түүний сайн санааг хүлээн авахаас татгалцсан юм. Бурхан яаж тэднийг дуудаж, тэдэнд сануулж, тэднийг хангаж, тусалж, эсвэл тэвчсэн нь хамаагүй. Хүмүүс үнийг нь ойлгоогүй, эсвэл ухаараагүй бөгөөд тэд ямарч анхаарал хандуулаагүй юм. Түүнд хэцүү байсан боловч бурхан хүнд өөрийн дээд зэргийн тэвчээрийг хайрлаж, хүн бүрэн өөрчлөгдөхийг хүлээж байсан. Тэр өөрийн хязгаартаа хүрсний дараа өөрийн хийх хэрэгтэй зүйлээ ямарч эргэлзээгүйгээр хийсэн. Өөрөөр хэлбэл бурхан хүн төрлөختнийг устгах төлөвлөгөөг гаргасан мөчөөс эхлээд хүн төрлөختнийг устгах түүний ажлын албан ёсны эхлэл хүртэл тодорхой цаг хугацаа болон үйл явц байсан. Энэ үйл явц нь хүнд бүрэн өөрчлөгдөх боломж олгох зорилгоор оршиж байсан ба энэ нь бурхны хүнд өгсөн сүүлчийн боломж байсан. Тэгвэл бурхан хүн төрлөختнийг устгахын өмнөх энэ хугацаанд юу хийсэн бэ? Бурхан ихээхэн хэмжээний сануулах болон ухуулах ажил хийсэн. Түүний зүрх сэтгэл ямар их өвдөлт, уй гашуутай байсан ч тэрээр өргөжлүүлэн өөрийн халамж, анхаарал болон баялаг өршөөлийг хүмүүст өгсөөр байсан. Үүнээс бид юг харж байна вэ? Эргэлзээгүйгээр бурхны хүн төрлөختөнд өгсөн хайр нь зүгээр нэг дүр үзүүлэх явдал биш, харин бодтой гэдгийг бид олж хардаг. Энэ нь бодтой, мэдрэгдэх хүйц, ойлгогдох хүйц бөгөөд хуурамч, хиймэл, овчин эсвэл дүр үзүүлсэн зүйл биш юм. Бурхан өөрийгөө хайр татам гэдгийг хүмүүст харуулахын тулд хизээч ямар нэг залмиг хэрэглэж хуурамч дүр зураглал бүтээдэггүй. Тэр өөрийн хайр татам байдлыг хүмүүст харуулахын тулд эсвэл өөрийн хайр татам болон ариун байдлыг гаргаж ирэхийн тулд хизээч худлаа гэрчлэл хэрэглэдэггүй. Бурхны зан чанарын эдгээр талууд нь хүний хайрыг хүртэх эрхтэй юу? Тэдгэрийг шүтэн мөрөгхөйц биш гэж үү? Тэдгэрийг нандингнахвиц биш гэж үү? Яг энд би танараас асуумар байна. Эдгэр үгсийг сонсныхан дараа танар бурхны агуу байдлыг зүгээр л цаасан дээрх үгс гэж бодож байна уу? Бурхны хайр татам байдал нь зүгээр л
хоосон үг юм уу? Үгүй. Мэдээж үгүй. Бурхны дээдийн дээд агуу байдал, ариун байдал, төвчээр хайр гэлмэд. Энэ бүхэн нь Бурхны зан чанарын болон мөн чанарын янз бүрийн талууд нь түүнийг өөрийн ажлаа хийх болгонд оролцдог ба түүний хүнд хандсан хүсэлд биелээ олж хүн нэг бүр дээр гүйцэтгэгдэж тусгагдж байдаг. Чи үнийг өмнө нь мэдэрч байсан эсхээс үл хамааран Бурхан хүн бүрийг боломжит бүх аргаар халамжилж байдаг ба өөрийн чин зүрхийг мэдлэгийг болон янз бүрийн аргыг хэрэглэн хүн бүрийн зүрхийг дулаацуулж хүн бүрийн сүнсийг сэрэж байдаг. Энэ нь маргаангүй үнэн юм. Энд хичнээн ч хүн сууж байсан хамаагүй. Хүн бүр Бурхны хүлээцтэй байдал, төвчээр болон хайр татам байдлын талаар өөрөөр туршлага болон мэдрэмжтэй байгаа. Бурхны тухай эдгээр туршлага, эдгээр мэдрэмж эсвэл түүний тухай баталгаанууд нь товчхондоо энэ бүх эерэг зүйлс нь Бурханаас ирдэг юм. Тэгэхээр Бурхны тухай хүмүүсийн эдгээр туршлага, мэдлэгийг нэгтгэн бидний өнөөдөр Библиэс уншсан зүйлтэй нийлүүлбэл та нар одоо Бурхны талаар илүү бодтой бөгөөд зөв ойлголттой болж байна уу? Энэ түүхийг уншиж энэ үйл явдлаар дамжуулан илчлэгдсэн Бурхны зан чанарын талаар ойлгосныхоо дараа та нар Бурхны талаар ямар цоошин ойлголттой болсон бэ? Энэ нь та нарт Бурхан болон түүний зүрх сэтгэлийн талаар илүү гүнзгий ойлголт өгсөн үү? Одоо та нар Ноагийн түүхийг дахин харахтаа өөрөөр мэдэрдэг үү? Та нарын бодлоор эдгээр Библийн ишлэлүүдийг хэлэлцэх хэрэггүй байсан уу? Одоо бид үүнийг хэлэлцсэний дараа та нар үүнийг хэрэггүй байсан гэж бодож байна уу? Хэрэгтэй байсан. Тийм биз? Бидний уншиж буй зүйл түүх боловч энэ нь Бурхны нэгэн цагт хийсэн ажлын тухай үнэн бичвэр юм. Миний зорилго бол та нарт эдгээр түүхийн наривчилсан мэдээллийг эсвэл энэ дүрийг ойлгуулах биш, мөн та нараар энэ дүрийг судлуулах биш. Та нараар буцаж Библийг судлуулахч бас биш юм. Та нар ойлгож байна уу? Эдгээр түүх та нарын Бурхны тухай мэдлэгт тус болсон уу? Энэ түүх та нарын Бурхны тухай мэдлэгт юуг нэмэрлсэн бэ? Хонконгийн чуулганы ахыгч нар бидэнд хэлээч. Бурхны хайр гэдэг нь бидэн шиг ялзарсан хүмүүсийн эзэмшдэг зүйл биш гэдгийг бид харсан. Солонгосын чуулганы ахыгч нар бидэнд хэлээч. Бурхны хүнд зориулсан хайр нь бодтой. Бурхны хүнд зориулсан хайр нь түүний зан чанар болон түүний агуу ариун байдал дээдийн дээд мөн түүний хүлээцтэй байдлыг агуулдаг. Ийм түүхээр дамжуулан бид энэ бүхэн нь Бурхны зан чанарын нэгэн хэсэг бөгөөд энэ талаар илүү гүнзгий ойлгохоор оролдох нь үнэн цэнтэй юм а гэдгийг бид илүү сайн ухаарч чаддаг. Энэхүү харилцсан яриагаар дамжуулан нэг талаас би Бурхны зөв түгөөд ариун зан чанарыг харж чаддаг ба мөн хүн төрлөختний төлөөх Бурхны анхаарлыг, хүн төрлөختнийг өршөөх Бурхны өршөөл болон Бурхны хийж байгаа бүхэн түүнд байгаа бодол санаа бүхэн нь хүн төрлөختний гэсэн түүний хайр болон халамжийг илчилдэг гэдгийг харж чаднаа. Урд нь би хүн төрлөختн тодорхой төвшөнд муу ярийн болсноос үүдэн Бурхан дэлхийг үерээр сүнөөсөн ба Бурхан тэднийг үзэн яддаг байсан тул хүн төрлөختнийг устгасан гэж ойлгож байсан. Өнөөдөр Бурхан Ноагийн тухай түүхийг ярьж Бурхны зүрх сэтгэлээс цус урсаж байсан гэж хэлсний дараа л би Бурхан тэр хүмүүсийг тавьж явуулахыг үнэн дээр хүсээгүй гэдгийг ойлгосон.
хүн төрлөختн хитрхи дуулахгүй байсан учраас л бурхан тэднийг устгахаас өөр аргагүй болсон юм байна. Үнэн дээр тухайн үед бурханы зүрх сэтгэл маш гонхтой байсан. Эндээс би бурханы зан чанартах түүний хүн төрлөختний гэсэн халамж анхаарлыг харж байна. Үүнийг би өмнө нь мэддэггүй байсан. Маш сайн байна. Та нар дараа нь ярьж болно. Үүнийг сонссны дараа миний сэтгэл их хөдөллөө. Би өмнө нь Библийг уншиж байсан боловч бидэнд өөрийгөө мэдүүлэхийн тулд Бурхан өнөөдөр ихшгэ эдгээр зүйлсийг шууд задлан шинжилж байсныг би хизээч мэдэрч байгаагүй. Бурхан бидэнд Библийг харуулж хүний ялзарлаас өмнөх Бурханы мөн чанар нь хүн төрлөختөнд зориулсан хайр, халамж гэдгийг заалаа. Хүн төрлөختөн ялзарснаас эхлээд одооны эцсийн өдрүүд хүртэл Бурханд зөвд зан чанар байгаа хിവэр хэдий ч түүний хайр болон халамж нь өөрчлөгдөөгүй. Хүн ялзарсан эсгээс үл хамааран бүтээлийн цаг үеэс одоо хүртэл Бурхны хайрын мөн чанар нь хизээж өөрчлөгдөөгүйг энэ нь харуулж байна. Өнөөдөр би Бурхны мөн чанар нь цаг хугацаа болон түүний ажлын байрлал өөрчлөгдснөөс үүдэн хувирч өөрчлөгддөггүй гэдгийг харлаа. Мөн би Бурхан дэлхийн ертөнциг бүтээж байгаа эсвэл хүн ялзарсны дараа үүнийг устгаж байгаагаас үл хамааран түүний хийсэн бүхэн утга учиртай бөгөөд түүний зан чанарыг агуулдаг гэдгийг харлаа. Энэс би Бурхны хайрыг хязгааргүй бөгөөд химжээлжгүй гэдгийг мөн бусад ахыгч нарын дурдсанаар дэлхийг устгах үедээ Бурхны хүн төрлөختөнд өгсөн халамж болон өршөөлийг олж харлаа. Эдгээр нь өмнө нь миний үнэхээр мэддэггүй байсан зүйлс юм. Өнөөдөр сонссныхаа дараа би Бурхан бол үнэхээр итгэл хүлээсэн, үнэхээр найдвартай, итгүүлчтэй бөгөөд тэр үнэхээр оршин байдаг гэдгийг мэдэрлээ. Бурхны зан чанар болон хайр нь үнэхээр ийм бодтой гэдгийг би жинхнээсээ зүрх сэтгэлдээ ухаарч чадна. Энэ бол өнөөдөр үүнийг сонссны дараах миний мэдрэмж юм. Маш сайн байна. Та нар сонссон бүхнээ зүрх сэтгэлдээ хүлээн авсан юм шиг байна. Та нар өнөөдрийн бидний хэлэлцсэн Библийн ишлүүдээс авахуулаад Библийн бүх ишлэлээс ямар нэг тодорхой баримтыг анзаарсан уу? Бурхан хэзээ нэг цагт өөрийн бодол эсвэл өөрийн хүн төрлөختөнд зориулсан хайр болон халамжийг илэрхийлэхдээ өөрийн хэлийг ашиглаж байсан уу? Тэрээр энгийн хэл ашиглан хүн төрлөختөнд хэр их санаа тавьж хайрладаг гэдгээ хэлснийг батлах тэмдэглэл байгаа юу? Үгүй. Тийм биш гэж үү? Та бүхний дунд Библийг болон Библиэс өөр номууд уншсан хүмүүс олон байгаа. Та нарын дунд ийм үгс харсан хүн байна уу? Хариулт нь мэдээж үгүй. Учир нь Бурхны үгс болон Бурхны ажлын баримтыг агуулсан Библийн бичлэгт Бурхан өөрийн мэдрэмжийг дүрсэлж эсвэл хүн төрлөختөнд зориулсан өөрийн хайр болон халамжийг илэрхийлэхдээ ямарч эрин үе эсвэл цаг хугацаанд өөрийн арга барилыг ашиглаж байгаагүй ба өөрийн мэдрэмж болон сэтгэл хөдлөлийг дамжуулахтаа Бурхан ярэ буюу ямар нэгэн үйлдэлийг хизээч ашиглаагүй. Энэ нь баримт биш гэж үү? Би яагаад үүнийг хэлж байна вэ? Би яагаад үүнийг дурдах хэрэгтэй болсон бэ? Учир нь энэ нь мөн Бурхны хайр татам байдал болон түүний зан чанарыг агуулдаг. Бурхан хүн төрлөختнийг бүтээсэн. Тэд ялзарсан эсхээс эсвэл тэд түүнийг дагдаг эсхээс үл хамааран Бурхан хүмүүст өөрийн хайртай хүмүүс гэж ханддаг. Эсвэл хүмүүсийн хэлдгээр түүний хувьд хамгийн эрхэм хүмүүс гэж үздэг болохоос тэднийг өөрийн тоглоом гэж үздэггүй. Бурхан өөрийгөө бүтээгч
хүнийг өөрийн бүтээл гэж хэлдэг нь тэдний хооронд зэрэг зэндааны баг зэрэг ялгаа байгаа мэт сонсогдож болох боловч бодит байдал дээр бурхны хүн төрлөختний төлөө хийсэн бүхэн нь ийм төрлийн харилцаанаас хаягүй илүү давсан байдаг. Бурхан хүн төрлөختнийг хайрлаж хүн төрлөختөнд санаа тавьж тэдэнд халамжаа үзүүлэхээс гадна мөн хүн төрлөختнийг тогтмол тасралтгүй хангаж байдаг. Зүрх сэтгэлдээ тэр хизээч үүнийг нэмэлт ажил эсвэл маш их гавьяатай зүйл гэж боддоггүй. Мөн тэр хүн төрлөختнийг аварч тэднийг хангаж тэднийг бүх зүйл дээр тэтгэж байгаа нь хүн төрлөختөнд асар их хувь нэмэр оруулж байгаа гэж боддоггүй. Тэр зүгээр л хүн төрлөختнийг өөрийн арга замаар өөрийн мөн чанар болон түүнд юу байгаа тэр юу болохоороо дамжуулан сэмхэн чимээгүй хангаж байдаг. Хүн төрлөختөн түүнээс хичнээнч их хангамж тусламж авч байх нь хамаагүй. Бурхан хизээч гавья зүтгэлийн тухай бодож хүртхийг оролдож байгаагүй. Энэ нь бурхны мөн чанараар тодорхойлогддог ба мөн энэ нь бурхны зан чанарын үнэн илэрхийлэл юм. Ийм учраас Библи болон бусад номын альнаас ч бид бурхан хүн төрлөختнийг өөртөө талархуулж эсвэл өөрийгөө магтуулахын тулд өөрийн бодлоо илэрхийлснийг болон бурхан хүмүүс яагаад эдгээр зүйлсийг хийснэ эсвэл тэр яагаад хүн төрлөختний төлөө ингэж их санаа тавьдгаа тайлбарласныг болон зарлсан илэрхийллийг хизээч олохгүй. Тэр шархалж түүний зүрх сэтгэл хүчтэй өвдөж байсан ч тэр хүн төрлөختний өмнө хүлээсэн хариуцлагаа эсвэл хүн төрлөختний төлөөх өөрийн халамжийг хизээч мартдаггүй ба энэ бүх хугацаанд тэр энэ өвчин шаналлаа ганцаараа чимээгүйхэн тесвэрлэж байдаг. Эсэргээрээ бурхан өөрийн үргэлж хийдгээрээ хүн төрлөختнийг хангасаар байдаг. Хүн төрлөختөн бурханыг байнга магтан дуулж эсвэл түүнд гэрчлэл хийдэг боловч эдгээр зан авирын нэгийг нь бурхан шаарддаггүй. Учир нь бурхан өөрийн хүн төрлөختөнд зориулан хийдэг сайн зүйлсийнхээ нэгийг нь талархлаар солих эсвэл хариу авах санаагүй байдаг. Нөгөө талаар бурхнаас эмээж муугаас зайлдаг. Бурхныг чин сэтгэлээсээ дагдаг. Түүнийг сонсож түүнд үнэнч байдаг болон түүнд дуулууртай байдаг бүх хүмүүс байнга бурхны ерөөлийг хүлээн авах ба бурхан ийм ерөөлийг юуч үлдээлгүйгээр хайрлах болно. Цаашлаад хүмүүсийн бурхнаас авч байгаа ерөөл нь тэдний төсөөллөөс давсан байдаг ба мөн хүмүүс хийсэн зүйлээрээ эсвэл төлсөн төлөөсөрөө сольж авч чадхааргүй байдаг. Хүн төрлөختөн бурхны ерөөлийг эдэлж байхад бурхан юу хийж байгаа талаар анхаардаг хүн байна уу? Бурхан юу мэдэрч байгаа талаар анхаарал тавьдаг хүн байдаг уу? Бурхны өвдөлтийг ойлгохоор хичээдэг хүн байдаг уу? Эдгээр асуултын тодорхой хариулт нь үгүй. Тэр үед бурхны мэдэрч байсан өвдөлтийг ойлгох чадвартай ямар нэг хүн Ноаг оруулаад би юу? Бурхан яагаад тийм гэрээ байгуулсныг ойлгож чадах хүн байна уу? Тэд чадахгүй. Тэд бурхны өвдөлтийг ойлгодгүйгээс болж мөн бурхан хүн хоёрын хоорондох зайнаас эсвэл тэдний байр суурийн ялгаанаас болж хүн төрлөختөн бурхны өвдөлтийг үнэлдэггүй юм биш. Харин энэ нь хүн төрлөختөн бурхны ямарч мэдрэмжийн талаар
санаа тавьдаггүйгээс болдог. Хүн төрлөختөн бурхан бол би даасан. Түүнийг халамжилж, түүнийг ойлгож, түүнд анхаарал хандуулах хүмүүс бурханд хэрэггүй гэж боддог. Бурхан бол бурхан. Энд тэр өвддөггүй, сэтгэл хөдлөл байдаггүй. Тэр гонгилхгүй, тэр уй гашууг мэдэрдэггүй, тэр бүр ойлдаггүй. Бурхан бол бурхан. Иймд түүнд сэтгэл хөдлөлийн ямар ч илэрхийлэл хэрэггүй бөгөөд түүнд сэтгэл санааны тайвшрал хэрэггүй. Хэрв ямар нэг байдлаар түүнд эдгээр нь хэрэгтэй болвол тэр үүнийг өөрөө шийдэх ба хүн төрлөختний ямар ч тусламж шаардлагагүй. Эсэргээр сул дорой төлөвшөөгүй хүмүүстэл бурхны тайдгарал, хангамж, зоригжуулалт хэрэгтэй байдаг ба бурхан тэдний сэтгэл хөдлөлийг хизээж хаанч тайвшруулах хэрэгтэй байдаг. Ийм бодол хүн төрлөختний зүрх сэтгэлийн гүнд ноогдож байдаг. Хүн бол сул дорой. Тэднийг бурхан бүх талаар харж байх ёстой. Тэдэнд бурханаас хүлээн авч байгаа халамж хэрэгтэй байдаг ба тэд өөрсдийнх гэж бодож байгаа бүхнээ бурханаас шаардах ёстой байдаг. Бурхан бол хүчтэй. Түүнд бүх юм байдаг. Тэр хүн төрлөختний хамгаалагч, мөн ерөөл хүртээгч байх учиртай. Тэрээр аль хэдийн бурхан болохоор бүхнийг чадахч бөгөөд хүн төрлөختний юу ч түүнд хэрэггүй. Хүн бурхны ямар нэг хилчлэлд анхаарал хандуулдгүйтэй адил тэр бурхны гуниг өвдөлт болон баяр баясгаланг хизээж мэдэрч байгаагүй. Харин эсэргээр бурхан хүний бүх илэрхийллийг өөрийн алган дээрээ тавьсан юм шиг мэддэг. Бурхан хүн бүрийн хэрэгцээг цаг тухай бүрд нь хэрэгтэй газарт нь хангаж, хүн бүрийн өөрчлөгдөж буй бодлыг ажиглаж, ингэснээр тэднийг тайтгаруулан ухуулж, тэднийг чиглүүлэн гэрэлтүүлж байдаг. Бурхны хүн төрлөختөнд хийсэн бүх зүйл тэдний төлөө түүний төлсөн бүх төлөөсийг авч үзвэл хүмүүс Библийн бичвэрүүд болон Бурхны одоо хүртэл хийсэн зүйлсээс Бурхан хүнээс ямар нэг зүйл шаардах болно гэж тодорхой бичсэн зүйлийг олж чадах уу? Үгүй. Эсэргээр хүмүүс Бурхны бодлыг хич нээж үл тоож байсан. Тэрээр хүн төрлөختнийг дахин дахин замчилж байн байн хүн төрлөختнийг хангаж тэдэнд тусалж тэдний төлөө өөрийн бэлтгэсэн гайхалтай сайхан хүрх газарт очихт нь зориулан тэднийг бурхан замаар дагуулдаг. Харин бурхны тухайд бол түүнд юу байгаа болон тэр юу болох түүний нэгүүлсэл, түүний өршөөл, түүний бүх шагнал нь юу ч үлдээлгүйгээр түүнийг хайрладаг, дагдаг хүмүүст өгөгдөх болно. Гэвч тэр өөрийн амсаж байгаа өвдөлтөө эсвэл өөрийн сэтгэл санааны байдлаа хиндэж хизээж үзүүлдэггүй ба тэр түүнд анхаарлаа хандуулахгүй байна гэж эсвэл түүний хүслийг мэдэхгүй байна гэж хиндэж хизээж гомдолдгүй. Тэр зүгээр л энэ бүгдийг чимээгүй өөрч хүн төрлөختөн үүнийг ойлгож чадах өдрийг хүлээж байдаг. Би яагаад энд эдгээр зүйлсийг хэлж байна вэ? Миний хэлсэн зүйлээс та нар юу харж байна вэ? Бурхны мөн чанар болон зан чанар дотор хэлбэр орхигдож болох зүйл байдгийг зөвхөн Бурхан эзэмшдэг бөгөөд бусдын агуу хүмүүс, сайн хүмүүс, өөрсдийнх нь төсөөллийн Бурхан гэж боддог хүмүүсийг оролцуулаад ямар ч хүн үүнийг
эзэмшиж чаддаггүй. Энэ ямар зүйл вэ? Энэ бол Бурхны хувиа хичээдэггүй байдал юм. Хувиа хичээдэггүй байдлын талаар ярихад чи хүүхдүүдтэйгээ хизээч наймаалцдаггүй. Тэдэнд үргэлж өгч байдаг учраас өөрийгөө хувиа хичээдэггүй хүн гэж бодож магад бөгөөд бас эцэг эхийнхээ тухайд гэвэл чи өөрийгөө үнэхээр хувиа хичээдэггүй гэж боддог. Чи юу ч гэж бодож байсан чамд дур хаяж хувиа хичээдэггүй гэдэг үгийн тухай ухагтхан байдаг ба чи үүнийг эерэг үг гэж мөн өөрийгөө бодохгүй байх нь нэр төртэй хэрэг гэж боддог. Чи хувиа хичээхгүй байхдаа өөрийгөө агуу гэж боддог. Гэвч бүх зүйлс хүмүүс, үйл явдлууд, юмсийн дунд болон Бурхны ажлаар дамжуулан Бурхны хувиа хичээдгүй байдлыг олж харж чадах нэг ч хүн байхгүй. Яагаад ийм байна вэ? Яагаад гэвэл хүн хитрхи хувиа хичээсэн. Би яагаад үнийг хэлж байна вэ? Хүн төрлөختөн материалын ертөнцид амьдардаг. Чи Бурхныг дагаж болох боловч чи Бурхан яаж чамд хангамж өгч чамайг хайрлаж байгааг болон чамд анхаарал тавьж байгааг хизээж харж эсвэл ухаарч чаддаггүй. Чи юу харж байна вэ? Чи чамайг хайрладаг эсвэл чамайг ухаангүй хайрладаг цусны төрлийнхнийгөө харж байгаа? Чи өөрийн мах цусанд хэрэгтэй зүйлсийг хардаг ба чи өөрийн хайрладаг хүмүүс болон зүйлсдэл санаа тавьдаг. Энэ бол хүний хувиа хичээдэггүй байдал гэж нэрлэгддэг зүйл юм. Ийм хувиа хичээдэггүй хүмүүс гэхдээ тэдэнд ам өгдөг Бурхныг хизээч анхаардаггүй. Бурхны эсрэгээр хүний хувиа хичээдэггүй байдал нь хувиа хичээсэн зэвүүцмээр болж хувирдаг. Хүмүүсийн итгэдэг хувиа хичээхгүй байдал нь хоосон, бодит бус, хуурамч, Бурхантай зохицолгүй, Бурхантай холбоогүй зүйл юм. Хүний хувиа хичээдэггүй байдал нь өөрийнх нь төлөө байдаг бол Бурхны хувиа хичээдэггүй байдал нь түүний мөн чанарын жинхэнэ илчлэл юм. Бурхны хувиа хичээдэггүй байдлын улмаас л хүн түүнээс тасралтгүй хангалтын урсгалыг авч байдаг. Та нарт миний өнөөдрийн ярьж буй энэ сэдэв тийм ч гүн нөлөөлөөгүй. Зүгээр л зөвшөөрсөн мэд толгоогоо дохиж байж болох боловч чи өөрийн зүрх сэтгэлдээ Бурхны зүрх сэтгэлийг ойлгохоор оролдвол өөрийн мэдлгүй дараахыг олж мэдэх болно. Энэ дэлхийн ертөнцийн чиний мэдэрч чадах бүх хүн асуудал болон юмсийн дундаас зөвхөн Бурхны хувиа хичээдгүй байдал бодтой агаад тодорхой. Учир нь чиний төлөө гэсэн Бурхны хайр нь нөхцөлгүй бөгөөд өө сэвгүй байдаг. Бурхнаас өөр хэний ч хувиа хичээдэггүй байдал гэж нэрлэгддэг зүйл нь бүгд хуурамч, өнгөцхөн, чин сэтгэлээсээ бус байдаг. Үүнд зориг, тодорхой санаа байдаг бөгөөд тохиролцоог агуулж, туршилтыг давж чадхааргүй байдаг. Та нар үүнийг бүр бохир, жигшүүртэй гэж хэлж болох юм. Та нар зөвшөөрч байна уу? Та бүхэн эдгээр сэдвүүдийн талаар сайн мэдхгүй бөгөөд жинхнээсээ ойлгохын өмнө бодох бага зэргийн хугацаа хэрэгтэй байгаа гэдгийг би мэдж байна. Эдгээр асуудлууд болон сэдвүүдийн талаар та нар хэдий ч нэ их мэдхгүй байна. Эдгээр сэдвүүд та нарын зүрх сэтгэлд дутагдж байгааг энэ нь төдий ч нэ баталж байгаа юм. Би эдгээр сэдвийн талаар хизээч дурдаагүй бол
та нарын дундаас тэдний талаар багч болтугай мэдэж авах хүн байгаа болов уу? Би та нарыг тэдний тухай хэзээч мэдэхгүй байсан гэж бодож байна. Энэ бол тодорхой. Та нар хэрийхийг мэдэрч ойлгож чадхаас үл хамааран товчхондоо миний ярьдаг энэ сэдвүүд хүмүүст хамгийн их дутагдж байгаа зүйл бөгөөд тэдний хамгийн сайн мэдэж байх ёстой зүйл юм. Эдгээр сэдвүүн хүн бүрийн хувьд маш чухал билээ. Тэдгээр нь эрхэм нандин ба, тэдгээр нь ам, тэдгээр нь урагшлах замдаа та нарын эзэмших ёстой зүйлс байдаг. Эдгээр үгээр өдөрдөмж хийхгүй бол Бурхны зан чанар болон мөн чанарыг ойлгохгүй бол чи Бурхны тухайд үргэлж асуултын тэмдэгтэй явах болно. Хэрв чи Бурхныг ойлгож чадахгүй байгаа юм бол яаж түнд зүй зохистойгоор итгэж чадах юм бэ? Чи Бурхны сэтгэл хөдлөл, түүний хүсэл, түүний сэтгэл санааны байдал, тэр юу бодож байгааг болон түүнийг юу гонгилуулдгийг, түүнийг юу баярлуулдгийг огт мэддэггүй. Иймээс чи яаж Бурхны зүрх сэтгэлд анхаарал хандуулж чадах юм бэ? Бурхан сэтгэл гонсойх болохондоо түүнд анхаарлаа огт хандуулдаггүй. Түүнийг дагадаг, түүнийг хайрладаг гэдэг боловч түүний мэдрэмжийг үл тоодог хүн төрлөختөнтэй тулгардаг байна. Түүний зүрх сэтгэл яаж шархлахгүй байх юм бэ? Бурхны удирдлагын ажилд тэр өөрийн ажлыг чин сэтгэлээсээ хийж хүн бүртээ ярилцсан, тэдэнтэй юугч үлдээлгүйгээр нууцлалгүйгээр уулздаг бол эсэргээрээ түүнийг дагадаг хүн бүр түүнд хаалттай байж хэнч түүнд эдэвхтэй ойртож түүний зүрх сэтгэлийг ойлгож түүний мэдрэмжид анхаарал хандуулахыг хүсдэггүй. Бурхны итгэмжлэгдсэн хүн болохыг хүсдэг хүмүүс хүртэл түүнд ойртож түүний зүрх сэтгэлд анхаарал хандуулж эсвэл түүнийг ойлгохоор оролдохыг хүсдэггүй байна. Бурхныг хөгжилтэй, жаргалтай байхад түүний аз жаргалыг хуваалцах хэнч байдаггүй. Хүмүүс Бурхныг буруугаар ойлгох үед түүний шархалсан зүрх сэтгэлийг тайтгаруулах хэнч байдаггүй. Түүний зүрх сэтгэл шархалж байх үед түүний итгэж ярихыг нь сонсхийг хүсэх ганц ч хүн байдаггүй. Бурхны удирдлагын ажлын мянган мянган жилийн туршид Бурхны хажууд байж баяр гүнгийг нь хуваалцах хүн байтугай Бурхны сэтгэл хөдлөлийг ойлгох нэгч хүн байгаагүй. Мөн тэдгэрийг ойлгож үнэлэх хэнч байгаагүй юм. Бурхан ганцаардж байна. Тэр ганцаардж байна. Бурхан завхарсан хүн төрлөختөн түүнийг эсэргүүцдгээс болж ганцаардж байгаа юм биш. Харин сүнслэг байхыг эрэлхийлдэг. Бурханыг мэдхийг, түүнийг ойлгохыг хүсдэг. Мөн өөрийн бүх амьдралаа түүнд зориулахыг хүсэж буй хүмүүсийн хувьд тэд түүний бодлыг мэддэггүй ба түүний зан чанар болон түүний сэтгэл хөдлөлийг ойлгохгүйгээс л болдог. Ноагийн түүхийн төгсгөлд Бурхан тухайн үеийн өөрийн мэдрэмжийг илэрхийлэхийн тулд ер бусын арга хэрэгснийг бид хардаг. Энэ арга бол маш онцгой бөгөөд тэр нь хүмүүстэй гэрээ хийх явдал юм. Энэ нь Бурхан дэлхийг үерээр устгахаа больж байгааг тунхаглаж буй арга юм. Гадна талаасаа гэрээ хийх нь маш энгийн зүйл мэт харагддаг. Энэ нь хоёр талын хоёулангийнх нь ашиг сонирхлыг хамгаалах зорилгыг биелүүлэхэд туслахын тулд хоёр талыг зөрчилтэй үйлдэлээс хамгаалахтаа үгийг ашиглаж байгаагаас өөрцөхөв билээ.
Хэлбрээрээ бол энэ нь энгийн зүйл боловч цаад шалтгаан болон бурхан үүнийг хийж байгаа гэсэн утгаараа энэ нь бурханы зан чанар болон сэтгэл санааны байдлын жинхэнэ илчлэл юм. Хэрв чи эдгээр үгсийг хойш тавьж тоохгүй өнгөрвөл хэрв би та бүхэнд юмсийн үннийг хизээч хэлэхгүй бол хүн төрлөختөн хизээч бурхны бодлыг бодитоор мэдэхгүй юм. Магадгүй чиний төсөөлөлд бурхан энэ гэрээг хийх үедээ инээмсэглэж эсвэл түүний нүүрний илэрхийлэл нухацтай байж болох боловч хүмүүсийн төсөөлөлд бурхан ямар төрлийн царайтай байхаас үл хамааран бурхны ганцаардал байтугай бурхны зүрх сэтгэл эсвэл бурхны өвдөлтийг хинч харж чадахгүй билээ. Хинч бурхныг өөртөө итгүүлж чадахгүй буюу бурхны итгэлийг авч чадахгүй. Эсвэл тэр өөрийн бодлыг илэрхийлж өөрийн өвдөлтөө итгэн хийх нэгэн болж чадахгүй юм. Тийм учраас бурхан ийм зүйл хийхээс өөр сонголтгүй болсон. Гадна талдаа бурхан өмнөх хүн төрлөختнөөс хагацхтаа амархан зүйл хийсэн ба тэр нь өнгөрснийг шийдэж түүний дэлхийг үерээр устгасан явдалд төгс дүгнэлт хийсэн. Гэвч энэ мөчөөс эхлэн бурхан өвдөлтөө өөрийн зүрх сэтгэлийн гүнд болсон. Бурханд итгэх хүн байхгүй байх үед тэр хүн төрлөختөнтэй гэрээ хийж дахин хизээч дэлхийг үерээр устгахгүй гэж тэдэнд хэлсэн. Солон гарч байгаа нь хүмүүст ийм зүйл нэгэнтээ тохиолдсныг сануулж муу зүйл хийж болохгүйг тэдэнд анхааруулж байгаа хэрэг юм. Ийм шаналтай байдалд ч бурхан хүн төрлөختнийг мартаагүй ба тэдэнд маш их анхаарал тавьсаар байсан. Энэ нь бурхны хайр болон хувиа хичээдгүй байдал биш гэж үү? Гэвч хүмүүс зовх үедээ юуны тухай боддог вэ? Энэ үед тэдэнд бурхан хамгийн хэрэгтэй байдаг биш гэж үү? Иймэрхүү үед хүмүүс бурханаар өөрсдийгөө тайтаруулахын тулд үргэлж бурханыг татан авчирдаг. Хэзээч байсан хамаагүй бурхан хүмүүсийн урмыг хугалдаггүй ба тэрээр хүмүүст хүндрэлээс нь гарахад үргэлж тусалж гэрэлд амьдруулдаг. Бурхан хүнийг ингэж хангаж байдаг боловч хүмүүсийн зүрх сэтгэлд бурхан бол зөвхөн тайвшруулах эм ундаа юм. Бурханыг зовж байхад түүний зүрх сэтгэл шархалсан үед түүний бүтээсэн амьтан эсвэл ямар нэг хүн түүнд хань болж эсвэл түүнийг тайдгаруулж байх нь бурхны хувьд тансаг хүсэл юм. Хүмүүс бурхны мэдрэмжид хизээч анхаарал хандуулдаггүй тул бурхан түүний тайдгаруулах хэн нэгнийг хүсэж хүлээдэггүй. Тэр өөрийн сэтгэл санааг илэрхийлэхийн тулд зүгээр л өөрийн аргуудыг ашигладаг. Хүмүүс бурхны хувьд ямар нэг зовлонг туулах нь сүртэй зүйл биш гэж үздэг боловч чи үнэхээр бурхныг ойлгохоор оролдох үедээ түүний хийж байгаа бүхнээс бурхны чин үнэнч санааг жинхнээсээ ухаарах үедээ чи бурхны агуу байдал болон түүний хувиа хичээдгүй байдлыг мэдэрч чадна. Хэдийгээр бурхан хүн төрлөختөнтэй солон хэрэглэн гэрээ хийсэн боловч тэр үүнийг яагаад хийснээ болон тэр яагаад энэ гэрээг байгуулснаа хиндэж хэлээгүй. Энэ нь тэр хиндэж өөрийн жинхэнэ бодлоо хэлээгүй гэсэн үг юм. Учир нь өөрийн гараар бүтээсэн хүн төрлөختөндөө бурхан ямар их хайртайг ойлгох нэгч хүн байхгүй ба мөн
хүн төрлөختнийг устгах үед түүний зүрх хичнээн их өвдөлтийг амсасныг ухаарч чадах нэг ч хүн байхгүй юм. Тиймээс тэр хүмүүст өөрийн юу мэдэрч байгаагаа хэлсэн ч гэсэн тэд энэ итгэлийг нь даадаггүй. Шаналж байснаа үл харгалзан тэр өөрийн ажлын дараагийн алхмыг үргэлжлүүлсээр байдаг. Бурхан үргэлж өөрийн хамгийн сайн тал, хамгийн сайн зүйлийг хүн төрлөختөнд өгөөд өөрөө бүх зовлонг чимээгүй үүрдэг. Бурхан хизээж эдгээр зовлонг нээлттэйгээр дэлгдэггүй. Оронд нь тэр тэдгээрийг тэсвэрлэж чимээгүй хүлээдэг. Бурхны төвчээр нь хүйтэн, хөшсөн, арчаагүй сул байдал бус, харин Бурхны хайр болон мөн чанар нь үргэлж хувь хичээдэггүй байсных юм. Энэ нь түүний мөн чанар болон зан чанарын төрөлхийн илчлэл бөгөөд жинхэнэ бүтээгч болох Бурхны ялгамж чанарын бодиттой биелэл юм. Үүний хэлсний дараа зарим хүмүүс миний хэлснийг буруугаар тайлбарлаж магадгүй. Бурхны мэдрэмжийг маш дуйлантайгаар ийм дэлгэрэнгүй дүрслэх нь хүмүүсээр Бурхныг өрөвдүүлэх зоригтой байсан уу? Иймэрхүү санаа байсан уу? Үгүй. Миний эдгээр зүйлийг хэлсэн цорын ганц зориг нь даа бүхэнд Бурхныг илүү сайн мэдүүлж, түүний хэсэг бүрийг ойлгуулж, түүний сэтгэл хөдлөлийг ойлгуулж, мөн Бурхны мөн чанар, зан чанар нь хүний хоосон үгсээр тэдний захиа, номлол болон төсөөллөөр дүрслэгдсэн бус түүний ажлаар дамжуулан баг багаар илэрхийлэгдэж байдаг гэдгийг ухааруулахын төлөө юм. Өөрөөр хэлбэл Бурхан болон Бурхны мөн чанар нь үнэхээр оршин байдаг. Тэдгээр нь зураг биш, төсөөлөл биш, хүний гараар бүтээгдээгүй бөгөөд гарцаагүй тэдний санаанаасаа зохиосон зүйл биш юм. Та нар үүнийг одоо хүлээн зөвшөөрч байна уу? Хэрв та нар үүнийг хүлээн зөвшөөрвөл өнөөдрийн миний үгс зоригтой хүрчээ. Бид өнөөдөр гурван сэдвийн тухай ярилцлаа. Хүн бүр энэ гурван сэдвийн тухай нөхөрлөөс маш их зүйл олж авсан гэдэгт би итгэж байна. Энэ гурван сэдвээр дамжуулан миний тайлбарлсан Бурхны бодол, эсвэл миний дурдсан Бурхны зан чанар болон мөн чанар нь зарим хүний Бурхны тухай ойлголтыг өөрчилж, хүн бүхний Бурханд итгэх итгэлийг эргүүлж, цаашлаад хүн бүрийн зүрх сэтгэлдээ гайхан биширч байсан Бурхны дүр зургийг эргүүлсэн гэдэгт би үнэхээр итгэлтэй байна. Ямартай ч Библийн энэ хоёр хэсгээс Бурхны зан чанарын талаар сурсан зүйл чинь та нарт ашиг тустай байна гэдэгт би найдаж байгаава. Та нар буцаж очоод энэ талаар тунгаан бодохоор оролдоно гэдэгт би итгэж байна. Өнөөдрийн уулзалтаа үүгээр дуусгая. Баяртай.